Удамч нагарсан тэрл элэг нэг дахан дүүсээ нэг нэгмээс нөгөө нэгм шилжих шилжилтийн үед замаа алдсан хүмүүс гэсэн бодол олон түмэн зонхилдог. Тэгвэл энэ хүмүүс сүүлийн үед улмал залуучсаар байгаагийн учир юу вэ? Нийгмийн шилжилт хөдөлгөөн бүрэн дуусаагүй байгаа гэх гээх үү? Монгол хүний ухамсар дорой гэх гээх үү? Эрх баригчдын бодлого буруу яваа гэх гээх үү? Эсвэл тийм л золгүй хувь тохиолын эзэд ийм л байх ёстой. Тэдний аз эз дутсных гэх үү? Аль эсвэл ямар ч улсад нийгэмд тийм давхарг байдаг шүү дээ гэж бүх зүйлийг зөвдөх үү? Бид энд хинэгнээс өөрч буруудах гэсэнгүй. Энэ хүү нэвтрүүлгээр дамжуулан үзэгч түмэндээ олон олиггүй цолгун шингэн эзэд эдгээр хүмүүсийг хэрхэн ам зууж ямар бэрхшээл зовлон туулдгийг хүмүүний амьд явах амьдрахын утга учир чухам юунд оршдгийг багсчлуулан мэдрүүлэх. Энэ хүмүүсийн этгээл найдвар Монгол хүний үн цэнийн тухай бид үзүүлнэ. 7 хоног бүрийн даваагаас Баасан гарагийн 22 цаг 30 минутаас Royal HD-ийн нийгэм эдийн засгийн суугаар хүний мөр бодит цовруул нэвтрүүлэх. Монгол хүн бүр үнцэнтэй. Сайн мэсхэн үзэгчдээ хүний мөр нөтрүүлгийн ялж дугаар эхлэхэд бэлэн болоод байна. Өнөөдөр бид хил хамаалах ерөнхий газрын хойно барьлах Лүндэ Эрстранаас энэхүү дугаараа бэлтгэн өргөж байна. Тэгээд манай энэ удаагийн дугаарт одоо та хайртай хүнээ архинаас гаргаж чадна хэмэх нэгэн номыг бичсэн бүсгүй маань өргөдөж оролцож байна. Тэгээд өөрийгөө танилцуулахгүй юу, манай зохиолч маань бас их сайхан уран бүтээл гаргасан байна тийм ээ, Монголаахаа. Тийм. За, намайг Бадамдлам гэдэг. А би нэгтлэн мэрэгчлээ, нэгтлэн гар олон жил ажилласан, одоо бас нэгтлэн хийж байгаа юм хүн байна. Өнөөдөр бид нэр архи удах хүнээ загнаалын сургаалын энэ нь болохоор архи удах хүнээ архинаас татах биш, улам архи руу түлхдэг асар том хүч болцсон байна тийм. Энийгээ бид нэр нөгөө мэдлэггүйгээсээ болоод энийг мэдхгүйгээсээ болоод нөгөө хүмүүсээ улам архин түлхээд байгаа. Гэр бүл асар том хүч байна. Архин түлхэж чадах бас татаж чадах. Энэ хүнийг архинаас аврах хамгийн том хүч бол гэр бүл дээ. Тэгээ би энийг л ойлгох гэж тийм ном бичсэн. Одоо манайхан чинь тэгдэг штэ. А нэг хүн архичин гэл тээ. Жи зайл гэл хөөгөө явуулдаг. Тэгээд яг тэр хандлага бол биш юм байна, тийм ээ. Тэр сэтгэхүгөө өөрчлөе. Тэр хүнийг арай өөрөөр харъя, тийм ээ. Гэдэг үүднээс энэ номыг бичсэн байж штэ та, тийм ээ. Аа. Буруу дэтэл явсан байна, ухаан мутал байсан байна. Тэгээд одоо энэ ном гарч гарсныг бас жоохон гарчглалаа л да. Энэ мэрэгчтэй тачаа юм чинь бас сайн уншчихд баг үсгэлэл уншчихсан ч гэдэг. Дуустал уусны дараа нэг юм бодтгоо л үгүй. Одоо зөвхөн баг хэмжээний явж байгаа. За, энэ бол амьдралаас л миний амьдралаас үүдсэн тий. Аргагүй л миний амьдрал шаардал хэлгэсэн зүйл л тий. Манай аав архиуд өс яг хуу социализм үе байла. Тэр үед суманд ганц хоёр хүн л хүн архиудаг байла. Гэтэ бид нэрийг бол зовоод үгүй. Архи уугаад ороод тэр хүүхдүүд нь баярлаад харин ноцолтод дээр нь гараад уурчдаг тийм л хүн байсан. Гэтэ маш их архиудаг хүн байсан. Гэтэ хичнээн бидрийг зовоод үгүй ч гэсэн үр хүүхд нь юу гэж боддгоо гэхээр архиг үзе яддаг. Тэ? Архиг үзе яддаг. Тийм сэтгэлтэй ир хүүхд нас өнгөрдөг. А өнөөдрийн одоо архины асар их стресстэй, архины хэрүүлтэй байгаа гэр бүлд өсөж байгаа хүүхдүүд те өнөөдөр 20 настай архинд орж байгаа хүүхдүүд бол ихэвчлэн тийм л гэр бүлд өссөн хүүхдүүд аа. Тийм нөхцөл хүүхд нас нь өнгөрсөн хүмүүс аа. Энэ архиталт гэдэг асуудал хаанаас үүсдэг юм те? Яагаад энэ хүн өөрийгөө барьж чадахгүй ингээд нэгэнд арх амсцсан цаашлаад байд энд ямар хүч шалтгаан байна? Бид нар энэ л гүн гүнзгий хандах хэрэгтэй те. Энд ямар нөлөөлөл байна? Хинээс хамааралтай энэ алдаа хаанаас эхэлж гарсан юм? Тэндээс нь бид эхэл засах ёстой. Тэ? Тэгэхээр эхлээд хүн архинд алхаад орно гэдэг нь бол хувь хүний хүмүүжил төлөвчлөлтөөс олж байгаа. Тэр хүн амьдралыг маш хөнгөн хэлбэр төсөөлсөн. Тэр хүн миний амьдралд муу муухай юм байх ёсгүй гэж төсөөлсөн. Тэ? Тэр хүн миний амьдралд хүнд юм ороод ирэхэд энэ яагаад юм болоо гэж бухимдж байна. Өөр хүн урд уул гараад ирэхээр би энэ уулыг яаж давах вэ гэхийн оронд уурлаад байна шүү дээ энэ уул. Энэ уул яагаад миний урд гарч ирэв? Би урд насандаа яатсан тий. Яагаад заавал миний урд нь уурал гараад ирэв? Уурлаад бухимдаад байна шүү дээ. Бухимдсан хүн яадаг вэ гэхээр архи ууж тамхи татдаг. Яагаад гэхээр тамхиг хэн хүн үйлдвэрлээд хэрэглэж чадахгүй. Тамхиг архиг бол хуурамч арх зөндөө гарч ирэл уугаад өгнө. Тамхитай ядлахын шийдэгдэх асуудал биш байхгүй. Тэгэхээр энэ бол гэр бүл дотроос л шийдэх асуудал. Гэр бүлд л хамгийн их боломж байна. За, бид хоёр
сансарт байрлах нэгэн байрны орцонд орж иж байгаа байдал харагдаж байна. Энд л доон гэл. Энд л доон төрүүлэн дээ. Тэгэл явж байна. Аа тэгэд энэ амьдрал үнэн хүнд амьдрал гэцүү. Тэгэд энэ бид үгчээ бас араас минь өсөр үе үх залуучууд ингээд ийм амьдрал ороод ирэх үедээ тэгэж би имзгэлж бодож явдсан дотроо хүнд хэлж чаддгүй л дээ. Хэлэх хүнд ч хэлэн л дээ. Тэгээд энэ хэцүү их гэж амьдрал. Хоёлаа таны хүүхэд насны чинь талаар зохис ярих уу? Хүүхэд тахта ер нь ямар хүүхэд вэ? Энэ дэггүй л хүүхэд байсан ба хаада ер нь амглах аа. Гүй юу? Ямар хүүхэд байсан? Айдын хэцүү. Миний хамгийн хүүхэд зэг тийм үү? Айж чимтэн нэг юм байдгийн. Би 3 дугаар ангидчтэй. Гэртэ галтгын өрөөнд хичээлийгээ суулжлаа. Тэвтэрдэн. Ээж аваа даалгавраа гэж загнаа. Нэг загнал галтгын өрөөнд гараа суучихсан шээ. Тэгээ ширээгээ тэрл ширээн дээр ингээд тооныхон тэвтэрэн голын засыг үрцээд ангийнхан оюун цагаа тохон тэгээ захиа өчээд Аюу тэ ёо. Мартаг байм те. Тэгээ тэр яг хайртай ч гэж үтсэн юм уу? Хартай ч гэж үтсэн юм уу? Тэгээ биччихээд ингээ захиа өчөөд өвчгөөд ингээ нойронд дэлдээд ингээ дэрлээ өвтсөн байхгүй. Тэгсэн чинь газар дунд тасуугаал явцлаа. Аюу болоод яач үчи болоо босоод ирсэн чинь аа бороод ирсэн. Юу гөрөв төр ингэж хайрын зэхийг үчээс үлдээдэг дураа хүчээ. Тэгээд загнажсэн. Нас ч юм бол үгүй загч нь болов уу чиг. Тэгээд дараа нь одоо наран жил сурч захта нэг анги нэг барилгын ангийнхаа нэг охинд өчргөө гүнэ. Тэгээд би энэ циркийн гүсний төв сургуульд сурч ирсэн тэгэр чинь манай гэр дэнд байдгүй л. Тэгээ тэднийх хорвол тэр 30 рууг ийгээд ийвлүү. Тэр байранд байдаг. Даваа хөөгөн. Тэгэл тийшээ очил цонхны ханд орч ингээд зогссон ч нөө. Өдөр гэцэл тэр нь очихт нь уулзал. Зам ингээ миний нэг гараа тэр би очиж зогсож байна. Гарчихгүй нөхөж. Жаа царим хот байсан нөгөө. Э? Царим хот байсан. Хэр царайлаг байсан? Уул нь айгүй л өгсөн санагдаад энэ тийм. Одоо намайг харах юм бол үргэн үзтээ. Тэгээд ийм л өгтөө өгтөө юм уу тохиолжлээ гэдэг үсэл л да. Ажил төрлөө. Гагнуурч юм боллоо. Манай намайг гагнуурч юм болгоод. Тэгээд би гагнуурын банкын курсгээ дээр анимитрэлийн уртлын юм төгсөд курст. Дээрээ дсэн чинь 12-аа нэг өрлөгийн голын бэхэлгээ шимтэр гэж бид багхгүй. Тэгээ тийм юм гэгэн гинэ. Тэгээ очлоо. Очсон чинь нөгөө шивлэн гэж барьж байгаа нөгөө туслахаараа бариулцал. Хоёр талд ингээд торгоцоод тэгш мөрийг нь харах гэдээ ингээд толгойгоо чинь хурдаас ингээд буугаа ороод ирэхгүй. Хоёуг ингээд тэмэр тавиад тэгээд энэ шивтэй унгачаад Тэгээд тэр өдрөө манай байгуулагдсан нэг цирк үзт юм аа. Энэ уруул дан боцов. Тэгээд цирк үзчихэд ороо гэртээ ирээд ирсэн чинь ээж оол ич ядчихан махцанцсан мэс мэн. Тэгсэн нэг уруула мартчих, шүдээ мартчих. Нэг нэг одоо бид нэрт нэг шаанд маалхан богц богцоолд нь штэ. Авал цулгаас яа яа тасуугаад яа. Ям гцүү гц юм болдно. Тохолт нь ер нь сонир сони юм их гарист. Амьдтан бие биенээ хайрл
хүмүүсээ. Амьдтан бие биенээ хайрл хүмүүсээ. Аливаа сайхнаа бусдаас битгий харамл. Хэрэггүй үгийн цэвэр зүрхийг минь бүр шархлуул. Хэн нэгнийхээ харанхуй нүгрүү битгий төлөх. Архин дурсан нэгийг шоолж бүүнэ. Аяа чиний аав чинь ч байж мэдэн шүү дээ. Амжиж чи өөрөө алдрын зэрэгт хүрсэн бол аз жаргалын хаалгыг бусдаан нээж өг. Ачиг чинь тэд бас бүү мартага. Ганц сайхан үгээр дутаж яваа хүн. Гарт цаагүй тэрнийн олж хэл. Гадаа нартай чи гэрт хүйтэн өдөр газар дээр нэг бус удаа тохиол. Чамд дурлсан сайхан хөвгүүнийг чанг хатуугээр битгий гондоо бүсгүй. Чамайг хайрлсныхан хариуд хайрл. Чамаас сайхан хүүхэндч дурлаж болох шүү дээ. Бидний амьдрал ав айдлах. Бидний хоолоо дээр үг хүртэл нэг янзар зангирч. Бидний хазар дээр нүлмэс хүртэл нэг янзар бөмбөрч. Бидний зам дээр ав айдлахын учрал тохиолд. Бүсгүйн доглон өлимсийг асуулгүйгээр авчиж өг. Бүдэрч үнсэн хүүхдийг дээр өргөж аргад. Өнөөдөр чи нээж нөгөөдх нь үйлдэгч. Өөр нэг өдөр чи хүнж цаадагч нь дуулах болно. Өлгий авс хоёрыг хүм бүхэн дамждаг болохоор. Өөр юу ч хэрэггүй. Бие биенээ л хайрл. Өргөн хорвоод хүн гэж хайраар дутаж явах. Аз жаргалыг би хүний сэтгэлийн далаар төсөөлдөг болохоор, алтан нар гэрлээн бидэнд ав адилхан хайрладаг болохоор, амьд явахыг би бусдад хайраа түгээхийн нэр гэж болном. Аз жаргалыг би бусдаас хайр хүлээхийн нэр гэж ойлгоно. Таа л одоо нэг төрийн бас байгуулга байгуулах юм байна. Улах байгуулна зүгөө. Тэгээд нэг тэр хүмүүсээ өөрөө одоо ингээд юу ачлаа. Зөв замд орчлоо. Одоо тэднийгээ зөв замд хөтлөх тийм юм байгуулаад ажиллавал яадаг юм аа улах. Одоо тэгээд миний талгаа үрдэх юм уу юм уу. Замаар гүрэхгүй зүгээр тэгээд нэрийн чин цогцолн байрны үүлээ. Сагуулт нүдэд бид нэр шин цогцолцоод яриад ингээд суучихсан зүгээр гүдгэдэг насчад байж болохгүй шүү дээ. Нэг цаавал үндэнд идүүлж уулгаа тэгээд яриа төөрөөд янз янзын болоод ингээд бид нэр чин дотор сэтгэлд нь юм орнохоос зүгээр мал ач чим шиг гарччихад юм ирүүл төр юу ойлгоно. Тийм учраас болохгүй. Тийм учраас би чадахгүй. За энэ талын одоо ажил хийх сонирхолтой байгаа. Тэгээд төрийн бас байгуулга ажиллах сонирхолтой байгаа ч юм уу. Одоо ажиллаж байгаа төрийн бас байгуулагч гэдэг юм уу. Монголынх тамины салбаа өрөө. Та тэнд сургагч багшаар орж болох нь шүү дээ. Тэгж л болно л тоо. Байгуулга байгаад тэгээд тэнд очиод би бас нэг хичээл засдаг ч юм уу. Юмш энэ тухай ярьцдаг, илждэг болно. Тэгээс би өөрөө дагнаа тийм авч өгнө зүйлстэй. Бацгаа. Барах. Одоо гол нь ингэмэр шүү дээ Монголынхаа. Хүн нөгөө бие цаад гэрээ цаа төрөө цас. А тэгэд дээрэс нь бас нөгөө амьддаа бибиний хайрлагын шүлгэн дээр чи өөрөө алдрын зэрэгт хүрсэн бол бусдаан дэр хаалгыг нээж өгөө гэж үг өгдөг штт. Ганцхан та одоо ингээд сугараад явчмааг байна Монголаа. Эргэл та одоо тэр хүмүүсэл одоо нийгэмшүүлэх тийм ажилд гар би оролцмоор байна. Тэгэд би бас тэрийн бас бодчихлаа л даа. Тэгэд хүн миний амиг татаад үнэрлэх үстэй. Одоо нөгөө хэдий ч дунд орчихсон гэдэг юм яриад ингээд явж байгаа. Нөгөө ард түмэн ч дандаа юм гуруугаар өлтөв шүү дээ. Өнөө зургатаар гараад орд болоод ирсэн монголоч нөгөө хэдтэйг нь хэлж зарих уугаа сууж ийн гэж ярих байх гэж утгаас айгаад тийм. Би ард түмнийхээ ихтэл өчнөө ихтэл үлээж үүрэг авсан. Бас нэг тийм уучраас тийм юм бас ойлгох хэрэгтэй байхгүй. За ойлоо да. Юугаа цуг явах гэж цоглосон юм аа, тушаах гэж явж байна. Тий.
Өнөөдөр битэр амраад танк руу яваад анда тэнсэх хүч танк гэдэг усан шүү дээ. Тэгээ үг зааж өгсөн шүү дээ. Тэгээ тэндээ очиж амарч байгаа хязгаараа тэгэл явна. Тэгээ хоёлоо өнөөдөр бол 5000 төгрөг хийх гэсэн зорилттой байгаа те. Бараг хийцсэн байхаа гэж би бодоод байгаа шүү дээ. Нилээл хийл явлаа шүү дээ. Бараг төгцсөн байх гэж бодож байна. За ороод харъя тийм ээ. Тий ороод харъя. За. Тий. Аа яаж явж байна? За. Аа их төв хэлтэй их гэж ирлээ дээ. Аа за. Тий. Ашиг орлого хэрвэн хүмүүс хэрвэн. Оо ажгүй ажгүй хүмүүс хай юу чинь оо. Болоо жоодо ч. Ай на цаас хэлэн дээ. Энэ юу н хилээр нөгсөн дээр гэдэм болоо, ширхэлж өгсөн дээр гэдэм болоо. Юу? Лаза. Лаза. Тийм. Хүн үсэлтэл. Юу л одоо яаж явах та бол одоо хүртэл ингэж явах та бол алин дээр ин гэдгийг мэдэхгүй яваад байгаа шүү дээ. Аа зургаа. Аа зургаа. Яа. За ингээд энэ цоогийн шилдүүдийн толч тийм ээ. 600. Цо. Энэ 120, энэ 60 гэхэл чинь 100. А биш. Угаан зоо. Ингээд өөр өчнө нийлээ 150. 150. Энэ гурав нийлээд 90. Энэтэйгээ 110. Ингээд дахиад 120. Энэ чинь бас 50 шил байна. Энэ хоёр чинь бас 50 их гээд ингээд 3100 гэдэг чинь энэний төрөө чинь 5 ихтэй. 2700 болсон шүү дээ. За тэгэхээр зөвхөндөө хүрч 2700. Саяныхыг нэмэхээр 5840 хийсэн байна өнөөдөр. Оо за цаа. Хангалттай. Хидээ. 5840 өнөөдөр. Аа. 840 илүү орсон байна. Хоёр бүтэ нанас чинь 500 гаасан. 500 гаастай таа. Тэгэхээр 5340 байхгүй юу? 1340 гэдэг чинь үгүй ээ зоригт хүрцэн байна шүү дээ зоригт. Тий. За за за. За та тооцоогоо хий. Тэний үзэгчтэй. Битэр өнөөдөр 5000 төгрөгийн зорилт тавиад өнөөглөө гарсан. Бригадын дарга маань энд тооцоогоо хийж байна. 5840 төгрөг нийтдээ хийсэн байна. Тэгтээ нэг өдөр нэг хүн таарсан те өөр хэмнэ. Тэгээ тэр хүнд нэг 500 төгрөг өгөөд цай ууд уучарыг өгсөн. Тэгэд тэрийг асгаар 5340 болж байна. Тэгэхээр зэрэг энэ дээрээс юу харагдаж байна гэхээр хүн урдаа зорилт тавиад явах юм бол тэрэндээ бол хүрдэг ээ гэдэг бол харагдаж байна. За яг уу. Бригадын дарга. Бригадын дарга сэтгэл өндөр байгаа үст дээ. За хоёлаа чинь жоохон унтахгүй байна уу. Анхны хайр. Бас хүмүүс магадгүй залуучууд сонирхчихж болох юм. Нэр энэ талаар хэлээр л яадаг. Миний амгийн анхны хайр гэдэг, анхны хайр гэдэг ч юм. Анхны тэр мэдрэмж те. Анх хүн дурлаад, ингэдэг хүн дурлаад, тэгээд тэр үнэ зориод нийлгэсэх тийм хайр байдаг юм л. Одоо ч гэсэн би ч нэ хоёр тустай ингэ салаад амьдэрсэн ч гэсэн уулздгүй ч гэсэн дандаа бодчихдог. Но яаж авч явж байгаа бол та ямар хөндлөлтөй явуул та зүгт юм уу
амьдрал явж бол дэвэнтэй зоцол гэдэг зургад болсон. Анхны хэрэгт чинь гоё хэрэгт байхгүй. Одоо надаа бията агуут хоохтой сая ахын. Агуутгаа дэвгэлтэд дэвж байгаа шүү дээ. Тэгэхэд анхныхаа нэг гэж андуурч хүртэл нэрээр нь дуудаж гисэн. Тийм үү, одоо ерөөс вирусын нас гарт. Тэгэд миний ан батуудын нэг төрлийг үүсгэл байх. Айнага өөрчлөөрэй. Тэгэд хүнөө сайхан том болгоорэй. Автаа нэг үүсгэл зарайлгэл. Хэлчихэ та. Сэтгэл өгсөд юм ярьжлахгүй байна. 2011 оны судалгааны байдлаар Монгол улсын хүн амын 3 хүн дутмын нэг нь ядуу байна гэсэн судалгаа гарчээ. Түүний нилээдгүй хувь нь орон гэргүй гудамж тарин шаанд амьдрагч нэн ядуу хүмүүс үлээ. Нийгмээс тусгаарлагдсан эдгээр хүмүүс хэрхэн яаж амьдэрдэг юм болоо? Нийгмийн хариуцлагатай Royal HD залуусын телевиз эдгээр хүмүүсийн амьдралыг үзэгч та бүхэн дэлгэж байна. 2013 оны 3 дугаар сарын 4-өөс өдөр бүр Royal HD телевизээр хүний мөр бодит суврал нэвтрүүлэг. Залуу чи явсан, сайхан чи явсан, миний чи зомлынхан хайрлагсан, миний чи. За тэгээд бас Монголынхаа маань хань хүсэж байгаа бол бас ийм сайхан ирхэн битээр зөвхөн одоо би бол дүгнэхтэй бол энэ хүнийг гудамжны хүн гэж гэдэг утгаас нь биш. Одоо энэ хүний дотоод мөн чанарыг таньж энэ хүний ямар хүн бэ гэдгийг мэдэрч ингэж одоо хажууд нь явж байна. Сайхан хүн байна аа. Ер нь та бас ханигаа ер нь яаж хайрлаад одоо ингэж үнж хат яаж хайрлаад алдчих. Яагаад танаас явцсан юм бол юм дүгнэдэг өөртөө энэ тэгээд одоо ч өнг мөнгөний ор болсон цаг тэг манай тэр атмод жаант атмалтай байвал сууч байсан тэгээд юмгүй юу ч хөрөнгөгүй ийм өнөр чи яах ингэж хэлсэн юм шиг байна л өнөө сонсоод а тэгэд дээр миний одоо халамж өөрийн сэтгэлгээ дутсан юм шиг байна. Нэгэн би өөртөө зөө бурууг явуулсан шүү дээ. Тэгтээ яг уулзчихсан гэж дандаа бод. Тэнтэд өөр өөрөөс ичээд одоо намайг би чинь талент нүрээр харах юм бол тал харахаар болчиход байна шүү дээ. Тэнтэн тийм ч яаж юмтэй уулзахгүй. За за. За Монголаа. Баярлалаа. Үнэхээр сайхан. Чи сэтгэлээсээ надтай ярилцж байна. Энд ч л гоё байна л да. Хамгийн гоё болон юм. Зайлуу тэгээ сайхан амархуу да. Маргааш үлээрт ажилдаа гарна. Хэлэх өөр үлдсэн үг. Одоо баригад гэж явдаг усууд байдаг шүү дээ. Энэ усууд ч нэг 2 3 4 5 анги явдаг. Би улган цараа явж ирсэн. Одоо чи үүтэр нэг баригад болоод одоо би чиний баригадын дараа банк хэрдэг үнэн. Тэгээд тийм учраас үүтэж бас цаг өнгөрөөд ингээд суугаад бас ярилцаад сэтгэл өнгөтлөр энэ дотор үүдэх хар юм нэг бүх хар юм ингээд гаргачихсан зэрэг бас гоёлдөг байхгүй. Тэгээд тэгж ярьж байгаа болохоор би өөртөө ч их талархаж байгаа. Тийм ч зүгээс үн сэтгэлээр явж байгаа. Тий. Хойлоо тэгээд явж өгнө үү явж өгнө. Нусгой жоо. За амархуу да байла. За та хэвтэж би нэг жоохон үзэгчтэйгаа нэг жоохон ярилцаадах. Тэгээд өрөдрий за. За үзэгчтэй одоо хорвогийн нэг өдөр ингээд инхүү өндөрлж байна дуусч байна тэгээд Монгол хөтөр амархах гад байж байна. Түрүүнхөө
нэг орцонд очиод жижигүрдэн тогтоод өнөөдөр их лаадл явдалтай байлоо. Сүмдэр очисон чинь сүмдэр мань бас бичлэг хийхгүйгээд өгнөд Монголынхыг мань бол хонж болно гэсэн тэгээ бичлэг хийхгүйгээд гэжсэн. Тэгээд гэсэн ч гэсэн одоо тэр хүмүүс мань маш олон хүнийг тэнд оруулж хонуулад хувцсыг солиод тэгээд усанд оруулдаг. Тэгээд тэгж байна. Бас л их буянтай үйлсийг хийж байгаа улсууд байна. Та бүхэнд баярлалаа. Тэгээд Монголх дээр одоо энэ бас нэг орцонд сансрын энд нэг орцонд орж ирсэн. Байж энэ яа одоо жижигүргүүгээд Монголх бас их орж ич хондгийн байнал та. Тэгээд энэ байрны хүмүүс нь ч гэсэн одоо Монголхыг таньдаг гэж тэгж байна. Тэгээд ямар ч үс энэ дээр нэг хоног төрүүлээ та. Тэгээд Монголхтай ингээд ярилцаа суучихад энэ хүний дотоод сэтгэлийг улам л их мэдэрч байна. Тэгээ манай Монголх маань одоо нэвтрүүлгийг хийснээс хойш бас архивахгүй байгаа хамгийн олзуурхуу штэ. Тэгээ цаашдаа ч гэсэн архивахгүй байгаад өөрөө л ингээд архинаас би одоо гарч чаднаа гэсэн амлалтыг бол надад төгсөн. Архинаас гарч чадах хаа гэж бодож байна. Тэгээд залуу хүн л юм аа одоо залуутаа бол одоо алдаж энэ хүн л юм аа одоо алдаж энэ чичлээ явсан байлгүй. Би одоо тухай үйл явц процессыг бол сайн мэдэхгүй байна. Юу болсныг мэдэхгүй. Тэгээд дөрөв хэлжилээ. Одоо ятуу одоо ийм юмгүй хүнээр одоо яах юм те гэж хатам ээж аав нь хэлсэн юм шиг байна лээ гэж дамаа сонссон гэж хэлж. Тэгээд одоо хань хаяад явсан юм байна. Одоо тэр хатам ээж аавд нь хандаад хэлэхэд хүнийг яг нөгөө сэтгэлээр нь алж байгаа хөөхгүй. Яг энэ хүн чинь мэдээ хоосон ч гэсэн энэ хүний сэтгэл гэж юм байгаа биз. Айгүй тийм сэтгэлтэй хүн байна. Энэ хүн магадгүй их нартайгаа одоо суугаад танилаад явж исэн бол ямар ч явж байгаа юм бэлээ, яаж амьдарч байгаа юм бэлээ. Бид бүгд мэдэхгүй шин. Тийм болохоор магадгүй өөр нэгэн одоо хоосон залуу танай одоо хоосон залуу одоо танай хүнийг хүлж байгаа бол одоо танай хүнтэй чинь суух гэж байгаа ч юм уу байгаа бол та бас нэг бодож үзээрэй. Магадгүй тэр залуугийн ирээдүйд бас хар сүдэр үлдэх гэж магадгүй шүү. Тийм болохоор зэрэг бас тэр тал дээр бодоод үзээрэй. Тэгээ тэр залуу бас ийм залуу байхыг үгүйсэхгүй ирээдүйдээ дотоороо бодолтой. Магадгүй тэр одоо хэцүү хар толбоноос хойш энэ хүний сэтгэл санаа унаад тэгээ энэ амьдрал руу орсон ч гэж магадгүй. Тийм л байんだ. Тэгээд үзэгчд маань ч гэсэн одоо энэ хүний дотоод сэтгэлээр надтай хамтаа илж байгаа гэж бодож байна. Энэ хүнээс асар их зүйлийг одоо би бас мэдэрч энэ хүний дотоод сэтгэлийг тань чинь. За тэгээд та бүхэн маань сайхан амарцгаарай. Бид хоёр бас энэ дотоод амарх гэж байна. Ордоос жахан миний хувьд бол хэцүү л энэ одоо тохгүй одоо ингээл хувцастай хамтаал тэгэл суугаагаар хамтаал эвтэж болохгүй маас яаж одоо энэ тэгэл итгэхгүй. Энэ маа Монголч хэвчтэйлэн өөр сурцсан. Тэгэл миний хувьд бол одоо таншаан эхний өдөр бол суугаар онсон. Тэгэл яг хөвтчл байгаа л тэгэл одоо энд бол суугаар онох чинь. За тэгэд өдрөө сайхан амцгаарай. Маргааш иргэд уулзцгаая. Төрийг энд орцонд унтах гад хэвчэж байхад үзэгч та бүхэн гэр гэртээ алуун амбалэрэ амрах гад байж байгаа бах. Тэг би эндээс нэг юм ойлгосон. Юу гэхээр хүнд чимэх зовлон байж болно. Гэхдээ бол халуун амбалэрэ гэртээ байж наа гэдэг бол бас их том аз жаргал юм блэ. Энэ болохоор үзэгч та бүхэн бас яг одоо хайртай дахны хүмүүстэй хайртай шүү гэж хэлээд бүгд сайхан амарцгаарай.